За үзэгч та бүхний хорионы амар амгалан дахин алдахяа Улаанбаатарт 20 цаг болсон байна. Шонхор сөгдлийн үеийн таймшдын цаг хөтөлбөр энэ хорионы дугаараа үзэгч та бүхэнд хүргэхэд бэлэн боллоо. Тэгээ таймшдын цаг хөтөлбөрийг улсын таймшны таймштай хамтран үзэгч та бүхэнд хүргэдэг. За тухайн өдөр улс оронд болоод олон улсын амьдрал, түүнчлэн улсын амьдрал, за түүнчлэн эдийн засгийн мэдээлэлээс үзэгч та бүхэндээ бас таймл өргөдөг. Ингээд студид төрөлцөж ирсэн таймштай үзэгч та бүхэнд танилцуулъя. Улсын таймсны орлогч эрхлэгч таймч Утган Жаргал. За мөн Улсын таймсны эдийн засгийн албаны дарга сэтгүүлч Инхтлэгэр нар энэ орой одоо сэтгүүлч Улаанбаатар нартай хамт үзэгч та бүхэнд энэ орой одоо таймшин цогцлбыг хүргэхэд бэлэн болоод байна. Тэгэхээр үзэгчтэй өнөөдөр 10 дугаар сарын 2-ны өдөр за бэлгийн үйлрийн тооллоор намрын дунд сарын шинийн 17-нд балжин юм дашнам давхцсан одоо үлзий бэлэгт сайн өдөр байлаа. Өнөөдөр бас одоо хурим нар маш олноороо болсон. За гэрэл хосны ордонд гэтэл 120 хос одоо хормилж гал голомтой бодраасан гэсэн мэдээ байна. Ингээд өнөөдөр гал голомтой бодраас нийт залуучуудаа бас ажиргал сайн сайхан бүхнийг хүсэн ёроо. Тэгээд өнөөдөр бас 10 дугаар сарын 2-ны өдөр за өнөөдрөөс яг 14 жилийн өмнө за зориг асны одоо амь насыг гэрцгийгэр хөнөөсөн одоо амьжид аллаг болсон. За тэр өдрөөс хойш 14 жил өнгөрч байна. Тэгээд жилийн жилд бас 10 дугаар сарын 2-ны өдөр за мөн одоо түүний мэндэлсэн өдөр нь одоо гүшүүнд нь цэцэг өргөдөг уламжлалтай. Өнөөдөр бас төр засгийн одоо удирдлагууд гэж хэлж болно. Монгол улсын ерөнхийлөгч, за улсын ерөнхий сайд, за намын нөхтөн, журмын нөхтнөөс цэцэг өргөж хүндэтгэл үзүүллээ. Ерөнхийдөө 14 жилийн өмнө энэ өдөр алсан хар одоо хэрэг өнөөдрийг хүртэл эзэн нь алуурч юм юм одоо олдохгүй байгаа тий. Тэр энэ дэр жилийн жилдэл одоо тий олоход ойрхон байна. Тий өмнө одоо өмнөх хэдэн жилүүдэд нь тий олоход ойрхон байна. Бид нэр олж чадна гэдэг мэдээллийг одоо төр засгаас хийдэг байсан бол яваа яванда тий ерөнхийдөө одоо ихтгэл алдарсан гэсэн тиймэрхүү мэдээллүүд тайлбарууд яриануд бол гарч ирж байсан. Тэгээд өнгөрсөн жилийн тухайд нэг онцлог нь ерөнхийдөө хэлбэг дөрж ин зүгээс ажлын хэсэг үндэсний айлгой байдлын зөвлөлөөр энэ тий хэргийг авч хэлэлцээд тий ерөнхийдөө ажлын хэсгээ шинээр байгуулах ерөнхийдөө энийг шуурхаал я төр илүү энэ дээр анхаарал хандуулах гэдэг ийм шийдвэрийг бол гаргаж ирсэн. Тэгэд энэ удаа ерөнхийлөгч мөн байр сууриа хэлсэн байгаа. Өмнө нь тий одоо энэ ажлын хэсгийн үйл ажиллагаа нэлээс хаармагчсан санаатай болоо санаандгүйгээр тий хэрэг дээр нэхнээс нь ажиллаж исэн хүмүүсийг ишин тишнс тий шилжүүлсэн санхүүжилт болоо ерөнхийдөө илрүүлэхэд хэрэгтэй хүйл ажиллагаануудын тодорхой бус шалтгаанаар тэ одоо юм зогсоож исэн. Тэгээд энийг бол бидний зүгээс алдаа гэж үзсэн тэ. Одоо бол ингээд төр засаг бол энд илүү их анхаарал хандуулж байгаа. Тэгээд ямар ч байсан юм тодорхой одоо шалгах тийм хүрээгүй бол цэгцэлцэн байгаа. Тэгэхээр бас энд бол ихтгэл найдвар байгаа гэдгийг бол хэлсэн байгаа. А оюун гишүүн нэг зүгээс бол тэ мэдээж ахыгаа тэр хүмүүсээ алчна алуурсныг жилийн жилд те мэдээж одоо илрэх байх гэдэг итгэл найдвартай байгаагаа бол хилдэг байсан энэ одоо тасраагүй гэдгийг хэлсэн байна. Тэ найдаж байна гэдгээ илэрхийлсэн. Тэгээд ардчилсан намынхан ерөнхий сайд Алтан Уугийн ерөнхийлөгч арсан намын лидерүүд олон нийтийн зүгээс бол өнөөдөр мөн хүндэтгэл илэрхийлсэн. Тэгээд хамгийн гол нь одоо те төр засгийн өндөрлөгт байсан ерөнхийдөө ардчиллын дуу хоолой нүүр царай болж исэн энэ хүнийг хүнээс нь тэр алуурчны хизээ илрүүлэх юм бэ гэдэг эрэл бол эрэх жилдүүдэд ч гэсэн мэдээж олон нийтийн зүгээс асуулт тавьсан хэвээр байх болоо. Монгол улсын ерөнхийлөгч Асдаг Хүчтэд яг энэ өдөр бас журмын нөхрөө дурсаж бас одоо энэ хэргийн тухай байр сууриа илэрхийлсэн. За мөн одоо нийслэлийн цаг дарга бүгэд Улаанбаатарын захирагч Батүл бас цэцэг өргөж хүндэтгэл үзүүлсэн энэ үеэр бас сэтгүүлчдийн асуултанд хариулсан. За мэдээж дүү одоо улсын хурлын гишүүн сайд оюуны хувьд бас одоо найдаж байна гэдэг үгээ хэлсэн. За тэгээд бас журмын нөхд нь одоо энэ өдөр юу гэж хэлснийг бас үзэж таах хүндээ одоо хүргэе. Зоригийн амнасыг зэрдгээр хүнээс энэ хэргийн эзэн холбогдөгчийг илрүүлэх ёстой гэсэн ийм байр суурийг би байнга баримтладаг. Тэгээд жилийн өмнө үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хурлаар зоригийн амны секунёсн хэрэгтэй холбоотой асуудлыг авч сонссон байна. Ерөнхийлөгч болоод энэ асуудалд анхаарч ирсэн. Ер нь анхаарал ажиглаж байхад бол энэ хэргийг шалгаж исэн ажлын хэсгийн үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлэх шаардлагатай юм байна гэсэн ийм одоо дүгнэлтэнд хүрсэн. Ер нь ажлын хэсгийн ажил сайн явж өгөхгүй ийм байдалтай байгаа тухай ажлын хэсгийнхний зүгээс бас одоо надад хандаж тодорхой санал хүсэлтүүд тавьсан. Тэгээ яг жилийн өмнө улсын ерөнхий прокурорын сонсголыг сонссон. Мөн
зоригийн амнасыг хөнөөсөн хэргийг анханаас нь шалгаж байгаа ажлын хэсгийн одоо хүмүүсийн санал дүгнэлтийг сонссон байгаа. Ингээд их хурлын зүгээс, их хурлын тодорхой байгууллагуудын зүгээс хийх шаардлагатай ажлууд байгаа. Засгийн газрын тодорхой байгууллагуудын зүгээс энэ дээр анхаарах шаардлагатай ажлууд байгаа. Мөн хууль хяналтын байгууллагуудын үйл ажиллагааг нэгтгэж удирдах ажиллах шаардлагатай байгаа. Тэгээ яг жилийн өмнө үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс маш тодорхой асуудлаар одоо энэ хэргийг шалгахтай холбогдсон асуудлаар шаардлагатай тэр хамгийн дээд шийдвэрийг бид нар гаргасан байна. Тэгээд энэ чиглэлээр хийх шаардлагатай, шалгах шаардлагатай ажлууд байгаа. Өмнө нь ер нь ажлын хэсгийн үйл ажиллагаа нэлээд саармагдсан, санаатаа санаагүй байдлаар тэнд эхнээс нь ажиллаж исэн хүмүүсийг өөр тийш нь шилжүүлж томилсон ажлын хэсгийн зүгээс тавьж байгаа санхүүгийн болон бусад шалгах шаардлагатай асуудлууд дээр хойрог хандсан ийм зүйлүүд байсан. А одоо бол энэ бүх зүйлийг аюулгүй зөвлөлийн хурлын хүрээнд жилийн өмнө сонсож энэ зүйлүүдийг бол цэгцэлсэн байгаа. Энэ хэргийг шалгах үйл ажиллагаан дээр агц дэвшил гарна гэдэгт итгэлтэй байгаагаа өнөөдөр бас хэлхэн зүв баха гэж бодож байна. Зоригийг бүрлэгсэн энэ аймш ихлэр бол үнэхээр Монголын нийгмийг маш их цочролд оруулж ягт хүтээр ийм ихтэт ийм зэрэгт зэрлэг балмад ийм хэрэг бол урт нь ялангуяа нийгэм арчилсан эрхчлөөт ийм шилжилтийг хийх үед болсон явдал бол маш их цочролд төрөж ирсэн. Өнөөдөр болтол энэ хэргийн одоо хэргийг үйлдэлсэн улсууд олдоогүй. Өнөөдөр хүртэл энэ хэрэг бол улс төрийн хэрэгслээс улс төрийн зорилгод хэрэгжүүлчихсэнээс биш, яг одоо хэргийг илрүүлэн олох ийм чиглэлээр тодорхой ийм зүйлийг хийж чадаагүй ингэж ирсэн явдал бол үнэхээр одоо аймшигтай зүйл юм. Ялангуяа зоригтой хамт тэмцэж явсан бидний хувьд ч гэсэн энэ бол хамгийн их одоо хатуу нэхэл тагалттай байдаг зүйл. Зүгээр энэ одоо хууль хяналтын байгууллага бол хэргийг мөрдөн шалгаж байгаа тодорхой тухайн үедээ ч гэсэн тодорхой ахиц гарч байгаа гэж хэлж байсан ч гэсэн одоо болтол энэ яг одоо үнэхээр одоо нийтэд ялангуяа хамтран тэмцэжсэн бидний хувьд бол хариугаа нэгч ийм одоо дөрвтэй ахиц дэвшил гараагүй байгаа явдал бол харамсмар зүйл. Энэ бол зоригийг одоо бүрлэгсэн энэ хэргийн учир начар олдохгүй байгаа явдал бол нөгөө талаараа нийгмийн аюулгүй байдлыг хамгаалах түүгээр барахгүй одоо ийм зүйлд аюул учруулсан гэмт хэрэгтнүүдийг олохгүй байх, олддоггүй байх гэсэн ийм аюултай жишгийг тогтоож байгаагаараа хор урсгатай үйл явдал юм аа. Тэгэж бидний зүгээс бол одоо хууль хяналтын байгууллагууд бол байнга одоо тавьж энийг олооч, хэргийн эцдэг илрүүлээч, энэний үр дагавар бол хэмжээ одоо хэмжих аргагүй ийм ноцтой үр дагавартай гэдэг энэ сануулж байна. Тэгээ бид яг хоо энэ хэргийг үйлдсэн хүмүүс нь олдохгүй гэж одоо бид хувьдаа бодохгүй. Энэ олдож л байгаа. Энэ хэрэг ингээд зүгээр өнгөн гэж бол ягаад ч байна. Тэгэхээр ер нь хэрэг бол заавал илэрх ёстой гэж бид нар бас гэр бүлийнхэн боддог. За тэр төргөө нэмэргүй болчлоо. Энэ хэрэг мэргийг төцөлзүүлээ хаая гэсэн яриа бас хаа нэгтээ бас гардаг л да. Тэгэхээр энэ бол маш буруу. Заавал илрүүлэхин төлөө явах ёстой. Ягаад бол энэ зүгээр нэг хой хүн гэхээсээ илүү цааштай нь улс төрийн хүчирхийлэл тийм ээ. Ямар нэгэн байдлаар төрийн өндөр олон тушаалтай хүмүүсийг ямар улс төрийн магадгүй зорилгоор захиалгахтайгаар хэрэг энэ хэрэг байсан бол ийм хэрэгүүд давтагдахгүй тулд тийм ээ. Давтагдахгүй гэсэн баталгаа байхын тулд энэ хэрэг заавал илэрх ёстой л доо. Тэгээд үнэхээр олон жил илэрхгүй байгаа дээр бид үнэхээр харамсалтай байдаг, маш хэцүү байдаг. Олон удаа
захиа занаа явуулж үтсэн, олон мянган хүний гар үсэг цуглуулж үтсэн, их хурл дээр ажлын дэд хэсэг байгуулах асуудлыг санаачилж ажлын хэсэг ч гэсэн байгуулагдж ирсэн. Олон улсын парламентын холбоонд хандаж бас олон жил энэ асуудал дээр парламентын холбооны хүний эрхийн оролцоо анхаарлаа хандуулах гэх мэтэр ингээл гэр бүлийн зүгээс явах чадах хүнээ л хийж гэнэ гэж бодож байгаа боловч юу яг хариуг яагаад энэ хэрэг илэрхгүй байгаа вэ гэдэг хариуг хүчний байгууллагууд зэрэг цагдаа л өгсдөө л доо. А гэхдээ одоо тэр ажлын хэсэг нь үйл ажиллагаагаа өргөжлүүлээд явуулж байгаа учраас ямар ч үсэн эцсийн найдлага бол тасраагүй гэж боддог. Ерөнхийдлэгч өнгөрсөн жил аюулгүйн зөвлөлтөөр энэ асуудлыг бас хэлэлцээд тэгээд бас нэлээх арга хэмжээнүүд авах тийм чиглэл шийдрүүд бол бас гарсан. Энэ ч гэсэн бас эргийг хилрүүлэхэд нэмэр улаасой л гэж дотроо бас залбирч суух юм ба шүү дээ. Бид эхлээд улс төрийн одоо тийм хардлт сэрдэлт хийхээсээ өмнө бас мэрэгчлийн асуудлаа бас ярих шаардлагатай гэж бодож байгаа юм л да. Миний хувьд бол тэр анхны тэр нотлох хорим бүрдүүлж явах явцад тэр экспертүүд их толтуу оролцлаас олж их удсан болоо гэж боддог. А гэхдээ зүгээр тэр байдлаа бас хүлэн зөвшөөрөхгүй байгаа нь өөрөө улс төрийн зорилго байж болзошгүй. Яг гэвэл тухайн үед цагдаагийн газрын дарга байж байгаа яг энэ хэргийг удирдахжсэн хүн одоо хэргийн шалгалтыг удирдахжсэн хүн өөрөө дараа нь улсын хурлд нэр дэвшээ явж ирсэн. Энэ өөрөө ирээдүйн одоо улс төрийн карьерийнхаа төлөө заавал би энэ хэргийг ганцаараа илрүүлэх ёстой гэсэн амбицтай байжгаад бусад бас мэрэгжлийн экспертүүдэд энэ хэргийг илрүүлэх боломж нь олгоогүй болоо гэсэн би энэ зөвхөн улс төрийн зорилгыг бол тэгж ойлгодог. Илэрч болно гэж бодож байна. Илэрч болно. Одоо жишээлбэл Канадын засгийн газрын хүмүүстэй дээх нэг уулзаад ярьж хахад хэлжсэн. Тэдний одоо хүн амьны хэрэгс сэжиглэгдээд 20 жил шоронд суужсэн хүн цаа зарах ял авцсан байсан хүн 20 жилийн дараа ДНХ-ийн шинжилгээгээр тэр хүний гин бурууг нь нотлогдоод шоронгоос суллагдчихсан гэж ярьдаг юм. Тэгэхээр зэрэг тэр нэг эсийн шинжилгээ хийдэг, тэр эс доторх тэр бүр ДНХ шинжилгээ хийдэг, молекулыг задалж шинжилдэг тийм лабораториуд манай Монголд байхгүй, манай Монголын криминалистик тэрийг хэрэгжүүлж чадахгүй байгаа энэ нөхцөлд бид нэр зүгээр нүдээр хараад юмаа илрүүлж чадахгүй юм гэж удаад байгаа байж магадгүй. Тийм ч учраас бид нар гадаадын өндөр мэрэгжлийн криминалистикийн шинжилгээг авчраач ээ, аваач ээ. Энэ хэрэгэн дээр нэрлэхэлгүй те манайхан өндөр мэрэгжлийн экспертүүдийг оруулаач ээ гэж уриалдаг. Энэ хэрэг илрэх болов уу? Нэр нь илрэх байх гэсэн бодолтой л явсан дээр шүү. Яг л хүн бол дандаа нэг шудраг юмд найддаг учраас илрэх байх л гэсэн бодолтой л явдаг. Нийгмийн ерөнхий та институцийн бүтцэн өөрчлөлтөд нийгмийн өөрөө шудрагс гэдэг зүйлийн төлөө амар биш ажил хэрэгээр ороод ирвэл ямар ч хэрэг ямар ч асуудал бол энэ шийдэгдэх ёстой л да. Тэр талаас нь л одоо ард иргэдийн хүлээлт өндөр байгаа. Өөрөөр хэлбэл ард иргэд өөрийнхөө итгэлийн зээлийг өгсөн. Одоо тэр зээлийг яаж хариулах нь энэ төр засгийн асуудал. Хүний дотор энэ асуудалтай холбоотой. Ерөнхий зөрийн нөгөө намын байр суурь бол энэ их тодорхой шүү дээ. Байнга л одоо энэ асуудлаар биднес чинь энэ холбогдох байгууллагуудад энэ асуудлыг тавьж яадаг. Тэгээд одоо ямар ч ихсэн ерөнхийлөгчийн тэр хэлж байгаа мөн ерөнхий сайдын энэ бүх зүйл ерөөсө бүгд илрүүлээ гэсэн байр суурьтай байгаа. Тэгэхээр эндээс бол одоо цаашдаа ямар ч ихсэн хүмүүс нь бол найдвар одоо жилээс жил төрөөд байгаа л дээ. Гэхдээ одоо энийг бол одоо би дөрвөн ярьсан. Шудрагасны нэг шалгуур одоо шудрагасны одоо бодитогоор хэрэгжиж байгаа нэг шалгуур нь бол энэ хэргийн илрүүлэлт болох хэвээр. Гэхдээ энэ бол асар их мэрэгжлийн өндөр одоо ур чадвар шаарддаг цэвэр мэрэгжлийн ажил алуурчныг олно гэдэг маань тийм ээ. Тэр талаас нь бодож одоо альч газар нь одоо тэрэнд тосуулах мэдээлэл тийм зүйл хийнэ үхээс одоо юу гэдэг нь тэрнийг одоо садаа болох тийм юм гарахгүй байх гэж бодож байна. Тийм учраас нэг талаас бол ард иргэдийн асар өндөр хүлээлт бай, нөгөө талаас төр засгийн энийг одоо илрүүлэх гэсэн ирмэлзэл энтэй холбогдсон төсөв сангуугийн асуудлыг шийдсэн ийм ирмэлзэл байгаа цагт бол хүмүүс бол бид бол түүний дотор би чи бүгд л одоо энэ илрэх байх гэж найдахаас өөр арга байна. За тэгээд арчлын алтаар яцаа гэгдэг зориг осны ямнасыг яг өнөөдрөөс 14 жилийн өмнө хүнөөсөн тэр одоо аймшигт аллахын алуурчныг одоо олно гэдэгт Монголын төр засаг за ар грихн нь журмын нүхт нь бол ихтгэлтэй байгаа эцсийн найдвар тасраагүй гэдгээ бас яг энэ өдөр хилцгээж байна тэг. Тэг ямар ч хэсэн энэхийг бол илрүүлнэ гэдэгтээ бас
итгэлтэй байгаа. За одоо яг тэр алуурчин олдно гэдэг найдлага бас тасраагүй байна. За Монголын ард түмэн ч гэсэн бас хүлээж байгаа. Тэгээд 10 дугаар сарын 2-ны өдөр, за мөн 4 дугаар сарын 20-ны өдөр одоо мэндэлсэн өдөр нь түүний одоо хөшөөнд цэцэг өргөж хүндэтгэл үзүүлдэг боломжлынхоо монголчуудад хэдийнэ тогтцоход байна. За тэгээд өнөөдөр өрнсөн одоо бусад үйл явдлын томилоход өнөөдөр бас төрийн ордонд өрнсөн үйл явдлуудаас ерөнхийдөө бол нэг өнөөдөр тэ яг энэ байдал хаашаа шийдэгдэх нь вэ гэж хүлээгдэжсэн нэг алт асуудал бол дээд шүүхийн хуралдаан байлаа л да. Тэгэд энэ дээр үйлдвэр хөдөө аж ахуйн сайд Баттулга болон улсын хурлын гишүүн Нямдарч хоёрын хооронд өрнсөн маргааны асуудал байсан. Тэгэд энэ удаа энэ марган дээр бол тэ олон одоо үзэгчдийн хувьд мэдчихэж байгаа улсын хурлын сонгуулийн үеэр тэ Нямдарч гишүүн бол Баттулга сайдыг нууцаар Монгол төмөр зам байрлах юм гэрээг бол нууцаар нэг тал давуу эрх хийж ингэж гэрээ байгуулсан тэ Орсын Японы хятадыг бол Баттулга гэдэг хүн өөрөө ингэж нууц гэрээгээр бол түлхсэн тэ одоо түлхэж юм эргэлзээтэй байдалд оруулаад байна гэдэг энэ мэдээллийг хийжсэн Ардын нам болон засгийн газрын зүгээс тэ тухайн одоо хэрэг эрхлэх газрын засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга хурлаатар мөн энийг бол тэ би одоо үзсэн үнэхээр гайхсан гэх мэтэр бол мэдээлэл хийжсэн тэгвэл нэр төр талтлаа гэж шууд таньсан. Баттулга сайдын зүгээс бол нэр төр талтлаа юм гэрээ бол байхгүй гэдэг хэлсэн байгаа. Тэгээд энэ дагуу та бол өөрөө шүүхэд хандсан анхан шатны болон тэ одоо хоёулаа залдах шатны шүүхэн дээр шүүхтэр бол шийдвэр Баттулга сайдын талд гарч Нямдарч гишүүнийг өөрчлөлт гуйх буюу 20 хайлаар шийдгэх юм шийдвэр бол гарсан байгаа. Тэгээд Нямдарч сайд бол давц шатны шүүхэд хандаж өнөөдөр дэд шүүхээс энэ хэрэгээг бол одоо анхан шатны шүүхэд цаалаа гэсэн ийм шийдвэр бол гаргасан байгаа. Тэгээд ерөнхийдөө эндээс харах юм бол энэ асуудал өөрөө сонгуулийн шоу тий одоо хоёр намын хин хинийхэн тий магадгүй тий учиргүй одоо олон нийтийн магадгүй төөрөлдүүлэх зорилгоор юм гаргаж ирсэн байх баримт байж магадгүй юм а гэсэн тий бодол төрж байгаа. За Арц намын тухайд 4.1 гэсэн сэтгүүлчдийн их уулзалтыг сар бүрийн одоо эхний 7 хоногийн пүрэв гарагт зохион байгуулдаг. За тэгвэл Монгол Ардын намын зүгээс бас сэтгүүлчдэд дуулах одоо хөвлийн багцуул хийх тийм мэдээллийн цагтаа болсон гэдэг өнөөдөр зарлаж намын ерөнхий нарийн бичгийн дарга Цандан Шатар, за нарийн бичгийн дарга Сарангэр нар өнөөдөр бас мэдээл хэлээ. Тэгэхээр энэ мэдээлэлээр ерөнхийдөө Цандан Шатар дарга цаг үеийн намын цаг үеийн асуудал, орон нутгийн сонгуульд хэрхэн оролцох талаараа одоо ерөнхий мэдээлэл өгсөн. Одоо сар бүрийн эхний 7 хоногийн мемор гараг бүр одоо сэтгүүлчдэд хандах мэдээллийн цагтаа болж байгаа. Тэгэхээр өнөөдөр анхны уулзалт нь боллоо л доо. Тэгэхээр орон нутгийн сонгуулийн тухайд Монгол Ардын нам угаасаа байр суурь нь тодорхой байсан. 10 дугаар сарын эхээр одоо 10 дугаар сарын сүүлчээр буюу одоо хуучин цаг хугацаанд сонгуулаа явуулъя. Мөн гар аргаар тооллоё гэх мэтчлэн одоо түүнээс гадна одоо аймаг сумын засаг даргаыг альбитээс шууд сонгодог болох нь одоо зүйтэй гэсэн одоо байр суурьтай бас ингэсэн ч одоо ерөнхийдөө Арчс намын тааллаар гэх юм уу Монгол Ардын намынхны үзэж байгаагаар сонгуулийн хувьд бол батлагдсан. Тэгэхээр тэгсэн ч гэсэн одоо Ардын намынхан сонгуульд бол бид нэр шууд арчлыг хангах зарчмаар оролцсноо. Ягаад гэвэл энэ үрэндээ одоо юу гэх сонгууль дээр орон нутгийн сонгууль дээр оролцохдоо Монгол Ардын нам ялалт байгуулсан газар бүрт аймаг сум одоо дүүргийн засаг даргаыг ард нийтийн санал асуулгаар шууд тодруулнаа ингэж явж болно. Одоо үүнийг бол одоо хуулийн хүрээнд зохицуулах боломжтой гэсэн үндсэн мэдээлэл хэлсэн маа. Үүнээс гадна Монгол Ардын нам цаашид одоо эрх мэдэл албан тушаалын төлөө амбицлдэг тэр байдлыг бол хална гэдгийг мэдгэж байгаа. Ягаад гэвэл энэ үрээндээ бас одоо аймаг сум иргэдийн дүүргийн иргэдийн хурлын сонгуульд нэр дэвших хүмүүсээ бас тодруулахдаа одоо Монгол Ардын намын жирийн гишүүдийн санал асуулгаар тодруулнаа. Үүнд удирдах зөвлөл эсвэл намын дээд чатаа байгуулга ямар нэгэн байдлаар оролцохгүй одоо ард түмнээсээ одоо шууд сонгогдъё гэсэн тийм уриалгыг төвшүүлж байгаа л да. Тэгэхээр энэ мэдээлэл бас сонирхолтой байлаа. Тэгэхээр бол сонгуулийн үүтэ одоо орон нутгийн сонгуульд өгч байгаатай холбогдуулаад Ардын нам бол орон нутгийн сонгуулиор ямар мессеж барих, ямар ураг гол олгож одоо оролцох вэ гэдгийг ерөнхийдөө өнөөдөр дэлгэж ах шиг байна л да. Ард түмнэр сонгогдё те ард түмний сонгоо гэдэг ийм уриатаар оролцно гэдгийг хэлжсэн. Өмнө нь бол ард түмний сонсыг гэсэн АНТ одоо улс даяар зохион байгуулалтаас тодорхой хэмжээний хилцүүлэг өргөнжүүлж мөрийн хөтөлбөртөө тусгасан байгаа. Тэгэл энэ удаа бол ард түмний нам байна гэдгээ одоо аль биесээр зарлаад ард түмнийхөө одоо хүчээр дахин ялалтанд хүрнэ гэдэг ийм нэлээд тийм одоо шинэлэг гэх юм уу те намын хувьд бол тийм
хүчтэй тийм мэдээллийг бол хийсэн байгаа. Тарааж ийна гэсэн үг тийм. Өнөөдөр бас Монгол Ардын Хөсгөлт намд ер нь сүүлийн үед бас ерөнхийдөө бас Монгол Ардын намаас одоо намын гишүүнчлэн сэргээж ийна, аяны үрээн тодорхой бас хэдэн зуун гараа ирж ийна гэсэн мэдээлсэн. Гэтэл өнөөдөр Монгол Ардын намаас биш, зөвхөн Монголын үндэсний ардсан намын төлөөлөл болж та улсын хурлд сонгогдсон улсын хурлын гишүүн Цолмон. За Монгол Ардын Хөсгөлт намын гишүүн болж ийна гэсэн мэдээлэл тэд бас хүчтэй яригдлаа. Цолмон гишүүний хувьд бол тэ одоо анхлан их сайхан дарахтай тэ үндэсний Монголын үндэсний ардсан намыг бол үүсгэн байгуулж ирсэн. Ардсан намаас хойлол хамтдаа гарч ирсэн тэ гадаад харилцааны төв сайдаар ажиллаж ирсэн, барилгын сайдаар ажиллаж ирсэн ийм туршлагатай төрийн албаны улс төрийнч төрийн албаныч төр туршлагатай бас одоо олон хүмүүсийн хувьд бол нэлээд ноён нуруутай гэж үздэг тийм улс төрч байгаа. Тэгээд энэ удаагийн шийдвэр нь бол ерөнхийдөө гинтийн шийдвэр байсан тийм. Өмнө нь Монгол үндэсний Монголын үндэсний ардсан нам Монгол Ардын Хувьсгал намдаа нэгдэх хэрэгтэй гэдэг санаачлалыг бол өнгөрсөн зам бол гаргаж ирсэн. Тэгээд энэ санаачлал нь бол үндэсний ардсан намаас дэмжлэг аваагүй, харин Монгол Ардын Хувьсгал намын гишүүдийн зүгээс бол удирдах зөвлөлийн зүгээс тэ энэ бол байж болох юм, болох алхам юм а гэдэг ийм байр суурийг бол илэрхийлж ирсэн. Тэгээд хамгийн гол нь Цолмон гишүүний энэ удаагийн сонголт нь одоо ингэ сайхан гишүүн манай сонд ярилцлага өгсөн баа тэ маханд одоо итгэх итгэл алдарч байна тэ ерөнхийдөө бол жоохон онцгүй байна гэсэн тиймэрхүү гайсна ярилцлага өгсөн байгаа. Тэгээд энэ ярилцлагын дараа ийм шийдвэр гаргаж байгаа нь өөрөө Монголын үндэсний ардсан намд нөхцөл байдал ер нь ямар байна тэ шудраг ус эвсэл цаашдаа ингээд энэ хэмээр үргэлжлэх үү тэ ер нь энэ эвсэл ер нь цаашдаа ямар нэгэн байдлаар задрах тийм ихний одоо сөрөө тавигдаад байгаа юм биш үү гэсэн ийм болгоомжлолыг бол улс төрд бас авчирлаа. Тэгээд ялангуяа энэ нь өөрөө эргээд шинжилэн засгийн газрын хувь заяатай холбогдож байгаа учраас нөхцөл байдлыг цааш нь бас нэг дэвэргэх хэрэггүй байх те мэдээж мөн Монгол Ардын Хувьсгал намын зүгээс ерөнхийдөө одоо шудрагын явсан эвсэлд барьж байгаа тийм жахан хүч давмгаалсан те тэр байр сууриа уг нь сулруулах хэрэгтэй болоо те анаг тийм буулт их анаггүй талда бат шугар гэдэг бас нэг хүний асуудал гараад ирлээ л тээ улсын хурлын гишүүн боломжтой болох боломжтой гэх тэгээд энэ мэт өөрөө ардын Монгол Ардын Хувьсгал намын давмгайлсан улс төрний өөрөө цаашаа ямар үр дүнд хүрэх юм болоо тэгээд ер нь бол улс төрийн хурланд ярьж байгаа юмс бол шинжлэх ухааны газрыг барьцаалах тээ маягаар бат шугар гэдэг хүнийг улсын хурлын гишүүн болохоор хүчээр тулгаж байна гэсэн юм. Ер нь зөвхөн шудраг асуудлын дотоод зөрчил ерөөхдөө бас ил болж байна гэж ерөнхийдөө харагдаж байна тийм. Монгол Ардын намын өнөөдөр хэвлийн баг хурлын үеэрч гисэн бас энэ шийдвэр гаргасан хэвлийн талаар байр суурийн зүйлсээ сонирхсан байсан. Тэгэхээр Монгол Ардын намаас гишүүд гараад Монгол Ардын Хувьсгалт нам руу илсэж байна. Энэ бол одоо энэ дээр одоо ямар байр суурьтай байгаа гэдэг бол Зандан шатар дарга бол Зандан шатар ерөнхий нарийн бичгийн дарга бол хариулт өгсөн. Тэгэхээр ерөнхийдөө Монгол Ардын намыг олонх багт нь одоо дагаж авч байгаа. Цөөнх болоод одоо хүнд хэцүү цаг үед нэг хэсэгт Монгол Ардын Хувьсгал нам руу урвж байгаа бол тэр хүмүүсийн сонголт бол эрх чөлөөтэй. Тэгэхээр ер нь бол Монгол Ардын нам чаашид амбицийг дарж ажиллана гэдэг бас мэдээж хэлж байсан. Тэгэхээр амбицтай тийм хүн байгаа бол Монгол Ардын намаас гарч болно. Энэ бол чөлөөтэй гэдэг хэлж байсан. Тэгэхээр Монгол Ардын намаас хүмүүс гарч байгаа ч гэсэн Монгол Ардын намд бас ирж байгаа хүмүүс бас цөөнгөө байна. Энэ бүхнийг бид нар бол сенсацлж дахин одоо хэвлэлээр ёсолж тэ тэгэж зарлахгүй байгаа. Гэтэ цаг нь болохоор бид нар бол зарлал нь дээр хангалттай олон хүмүүс төвшж байгаа. Арчилсан намаас ч бас Монгол Ардын нам руу хүмүүс ирж байгаа. Энэ бүхнийг цаг нь болохоор зарлал нь гэж одоо Зандан шатар одоо Монгол Ардын намын генсек бол өнөөдөр хийсэн хэвлэлийн урлын өөрө мэдгэцсэн байгаа. За тэгээд өнөөдөр бас төрийн ордонд эрдэнэ сайд бас мэдээл хийсэн. За энэ хүүхдийн мөнгийг 10 дугаар сарын бас 15-наас олгож эхлэхээр болсон тухай илэрхийлэгүү мэдээл өгсөн. Тэгэхээр энэ тухай болоод одоо хүүхдийн мөнгөтэй холбоотой за түншлэн 21 мянган төгрөг аваагүй хүмүүсийг бас хизээнээс олгох, за бас 330 мянган төгрөний үлдэгдлээ аваагүй иргэд байгаа өндөр наснууд тэдэнд энэ мөнгийг олгоно гэсэн мэдээлүүдийг хэлсэн баха. Тэгэхээр энэ тухай илүү дэлгэрэнгүй одоо шууд ярилцлагыг үзэх та бүхэн 21 цагаас шинхэр сүгдлийг зэрэг хүлээн авч зэрэг гэдгийг бас энэ дарс руу дуулгая. Тэг үзэх та хүмүүс сонирхсан асуултаа асуух боломжтой шүү. За өнөөдөр бас болсон бас нэг онцлог үйл явдал бол Монгол банкны шинэ ерөнхийлөгч зал жаргал бас түүчтэй Зангиагийн уулзалт хийлээ. Тэгэхээр Зангиагийн уулзалт өрөөнд төрөөс мөнгөний 2013 онд мөнгөний талаар мөнгөний төрөөс баримтлах мөнгөний бодлогын
үндсэн чиглэлийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгсөн. Ерөнхийдөө зөвлөж аргал ерөнхийлөгч бол инфляцийг 8% байрна. Инфляцаараа дамжуулж зээлийн хөвгөн бууруулсан, зээлийн хөвгөн бууруулсны дараа дараагийн жишээ нь 2013-14 он гэхэд бол инфляцийг 6% төргнө гэсэн зорилготой байгаа. Тэгэхээр энэ зорилтод чухам яаж хүрэх вэ гэдэг талаар бас сэтгүүлчдэд дэлгэрэнгүй мэдээлэл хийж одоо танилцуулах хийсэн байгаа л да. Тэгэхээр мэдээж энэ бас маш дэлгэрэнгүй болсон. Тэгэхээр инфляцийг чухам яаж барих вэ? Инфляцтай яагаад тэмцэх ёстой вэ гэдэгтээр эхлээд хариулт өгсөн байгаа. Тэгэхээр энэ одоо яг хэлсэн гол яриаг нөхөөсөө өмнө эхлээд бас үзэгчтэй зорилж байгаа ерөнхийлөгч юм бас хийсэн эхний мэдээллийг нь өгөөд өнөөдөр ягаад бас хүчтэй уулзах болсон гэсэн одоо яриаг нь товч хүргээд тэгээд цаашид бас үргэлжлүүлээд ярилцъя тэг. Тэгээ. Өнөөдрийн энэ одоо уулзалтаараа бидний зүгээс бол гол санаа маань болохоор энэ шинээр 13 он зөвлөгдөж байгаа төрийн мөнгөний бодлогын үндсэн чиглэл дотор ямар ямар заалтуудыг оруулцгаа. Энэ маань өөрөө бидний зүгээс Монгол банкны зүгээс ямар бодлогын арга хэрэгсэлтэй хосолж явах юм байна. Энэ бас засгийн газартайгаа хэдэн хэрхэн хамтарч ажиллах уу гэсэн ийм нарийн нарийн зүйлүүдийг тосгосон ийм мөнгөний бодлого болсон байгаа үндсэн чиглэл маань. Тэр энэ үндсэн чиглэлийнхаа өрөөнд бид нар бол сая сүүлийн 2-7 хоног нэлээд идэвхтэй сууж энэ асуудалтай анхаарлаа хандуулж Монгол банкныхаа зүгээс нэлээд их ажил болсон. Надлан бид нар 9 сарын эхэнд энэ уулзалтаа хийжээсэн. Одоо өнөөдрийн уулзалтаа болохоор тэрнээс арай жоохон өөр өнцгөөс энэ үндсэн чиглэл дотор ороод байгаа үндсэн санаанууд, энэ санаануудын ард эдийн засгийн яг ямар бодлого, ямар дүгнэлтэд бид нэр суурилж энэ үндсэн чиглэлээ бид нэр томьёолоод байгаа. А тэгээд энэ маань өөрөө нийт Монголын эдийн засгийг яг хэрхэн нөлөөлөх нь, иргэдийн амьдралд хэрхэн нөлөөлөх нь, за нэг ялангуяа манай энэ үндсэн чиглэлийн одоо гол одоо чиглэлж байгаа бай маань болохоор Монголын дундад давхаргыг яаж хүчтэй болгох вэ? Яаж энэ дундад давхарга маань одоо амьдралынхаа нөхцөл байдлыг өөрчлөлтөх ёстой энэ мөнгөний бодлогын үр дүн. А тэгээд энийг яг хэрэгжүүлэх арга замууд дээр бид нар яг детальны ямархуу ямархуу бодлогын хэмжээний шийдлүүдийг засгийн газартаа тохироод ярилцаад дотроо бас зөвлөлтөө тусгацсан байгаа гэдэг талаараа өнөөдөр гол нь сэтгүүлчдээ бид нар дэлгэрэнгүй ярилцъя гэж бодсон. За үзэгчтэй авах Монгол банкны одоо ерөнхийлөгч зол жаргалын өнөөдөр сэтгүүлчдээ хийсэн зангиаг уулзалт ихэнх хэлсэн мэдээлэл хүлээн авч үзлээ. За тэгээд цааш тус төлөвлөлтийн сонгосон асуултанд тайлбар өгч бас нэлээд илүү дэлгэрэнгүй мэдээлэл өгсөж төгсөн байгаа. Тэгэхээр эхний хэлчэн зөвөр инфляцтай жоохон заавал яагаад тэмцэх ёстой вэ? Инфляц өөрөө эдийн засгт ямар хор уршигтай вэ гэх мэт дэлгэрэнгүй тайлбар өгсөн шиг шин. Өнөөгийн нөхцөлд бол инфляц 15.6% төрчихөд байна. Одоо зарим эдийн засгч гишүүд бол жишээ нь эдийн засаг эрчимтэй өсөж байгаа үед бол инфляц бол тийм ч асуудал биш айдаа бол болно гэсэн мэдээлэл өгдөг. Тэгэхээр Монгол банкны шинэ ерөнхийлөгч зол жаргалын хувьд үүнтэй бол хатуу тэмцэн гэдэг нь хэлж байна. Тэгэхээр инфляцтай яагаад тэмцэх ёстой вэ гэхээр жишээ нь 15.6% байгаа үед бол одоо энэ үнийн дарамт нь одоо жирийн одоо ядуу жишээ нь өрхийн нуруунд бол 80% одоо хүнд ачаал болж ирдэг. Одоо дундаж давхаргын өрхийн хувьд 50% одоо чинэлэг хэрэгтэй хувьд бол дөнгөж 1% одоо үндсэндээ дарамт юу ч мэддэхгүй. Тийм одоо судалгаа байт юм байна. Тэгэхээр зүгээр 15.6% байгаа үед л шүү дээ. Тэгэхээр энэ дунд хамгийн гол хожиж байгаа хүн нь бол нэгсэндээ чинээлэг одоо тэр баян хүмүүс болоод байна. Тэгэхээр тийм учраас инфляцтай айлуулах тэмцэж баг бол байлгах ёстой. Тэгэхээр баг байлгын хувьд яах ёстой вэ гэдэг дээр бас дэлгэрэнгүй мэдээлэл өгсөн. Жишээ нь өнөөгийн нөхцөлд бол инфляц яагаад өсөж байна гэхээр бэлэн мөнгөний тараалт гэх мэтчлэн одоо олон зүйл байдаг. Тэгэхээр бэлэн мөнгөний тараалт одоогоор ямар ч сан болж байгаа. Ерөнхийдөө хүүхдийн мөнгө тарааж байгаа ч гэсэн энэ бол төдийлөн дарамт болохгүй гэж байна. Тэгэхээр хамгийн гол нь энэ дээр засгийн газар маш уялдаа холбоотой ажиллах хэрэгтэй гэж байна. Тэгэхээр хэрвээ Монгол банк жишээ нь 8% хөргийа гэж хат засгийн газар нөгөө талаас иргэдэд сар бүр одоо 50,000 төгрөг ч юм уу 25,000 төгрөг ч юм уу бүх иргэнд өгнө гэх юм бол энэ бол хэзээ ч бүтэхгүй гэдэг нь хатуу мэдгдсэн байна. Тэгэхээр засгийн газартаа маш дэлгэрэнгүй уялдаа холбоотой ажиллана. Нөгөө талаар инфляц ч юм яг юунаас нь болоод өсөж байна гэдэг жишээ хэрэглээний үнийн сахс гэдэг байгаа. Тэрэнд байгаа одоо бүтээгдэхүүн тос бүр дээр одоо тусдан задлан шинжилгээ хийж чухам одоогийн байгаа үнэн тэд байна. Тэдөө бууруулах боломжтой. Яаж бууруулах вэ гэдэг одоо тос бүрчлэн ярьна гэж чинь махны үнийн тухайд байна. Одоо бензиний үнэ гэдэг одоо манайх дээр том том гол шок үзүүлдэг бүтээгдэхүүнүүд байна шүү дээ. Тэгэхээр махны үнийн тухайд одоо чинь үйлдвэр хөдөө аж ахуй хамтаа нэгтэй хамтаа ажиллагаатай ажиллаж чинь яг яаж бууруулах вэ гэдгээ бол мэдээж ярилцж чинь засгийн газрын төвшөнд
одоо бусад яам агентлогийн төвшөнд хэрхэн ажиллах вэ гэдгээ яг одоо ярилцж байна. Нефт бүтээгдэхүүний тухайд гэхээр одоо одоогор байгаа шийдэл гэх юм бол засгийн газар бэлнээр жижиглэнгийн худалдаа болон бөөний худалдаа хоёроос салгах зас бөөний худалдаагаа засгийн газар өөрсдөө хариуцсан. Одоо жижиглэнгийн худалдаа нэр Монгол банк бол хөтөлбөр хэрэгжүүлээ гэдэг хөтөлбөрийн төслөө бол засгийн газарт өргөн барьсан байгаа маань бас мэдээж жижиглэнгийн худалдааг тогтвортой байлгах тэр тал руу бас чиглэсэн байгаа хэрэг. Тэгэхээр үүнээс гадна бас инфляцид нөлөөлж байгаа бас хүчин зүйл нь нийлүүлэлт талаас нь болоод байгаа. Нийлүүлэлтийн хамсдалтайгаар хамсдлаас болж одоо инфляци үүсээд байна гэдэг асуудал яригддаг. Түүнээс гадна бас ерөнхийдөө ирээнээс орж ирж байгаа бараа бүтээгдэхүүн хил дээр бол олон цаг сааддаг. За замын үдээс наашаа эрэхтэй жишээ нь олон цаг гацдаг. Зам тээврийн дэд бүтц муутаагаас болж одоо тээврийн зардал бол маш их нэмэгддэг гэх мэт асуудлуудыг ярьдаг. Энэ тал дээр засгийн газартаа хамтарч ажилт одоо нийлүүлэлтийг ямар нэгэн байдлаар саадгүй байх талаар одоо ажиллана. Жишээ нь замын үдийн шалган нэвтрүүлэх дэд бүтцийг сайжруулах тал. Дэд бүтцийг сайжруулах Улаанбаатарлаас Улаанбаатар руу орж ирэхэд зам тавих гэх мэт энэ тал дээр бол засгийн газар ажиллахаас өөр аргагүй. Бид нэр тэрэн дээр нь ажиллаад одоо нэгсэн до илүү нарийн бодлого төвшүүлээд хэрэгжүүлээд инфляцийг бууруулах бол боломжтой гэсэн. Хамгийн гол нь өнгөрсөн хугацаанд бол Монгол банкны ерөнхийлөгч нар инфляцийг 1.5 таунд байрна, 13-аас хэтрүүлэхгүй гэж олон удаа хэлдэг байсан. Гэтэл чухам яаж вэ гэдэг дээр бол тэр бүр одоо дэлгэрэнгүй юм тайлбар хийж байгаагүй. Нөгөө талаас бас инфляци чухам юунаас болоод байна гэдэг тодорхойлох хэрэгтэй. Тэрний дараа тэмцэх ёстой гэж одоо олон эдийн засгийн хүмүүс хэлчихсэн. Тэгэхээр яг энэ алхмыг хийж байгаа нь яг чухам юунаас болоод байна? Хаан гол асуудал нь байна гэдгийг дэлгэрэнгүй судлаад яаж бууруулах вэ? Чухам яг яаж, ямар арга хэмжээ хийх вэ гэдэг нь маш нарийн тодорхойлоод тэгээд тэр дага ухаа тодорхой арга хэмжээ авснаар инфляцийг бууруулна. Тэгэхээр инфляц буурсны дараа бол 6-7% болсны дараа зээлийн хүү бол буурах боломж урд нь. Зээлийн хүү буурснаар өнөөдөр чинь иргэдийн амьдрал дээр хамгийн түрүүнд зүгээр ингээнээр аваад үцгэд иргэдийн амьдралын түвшин шууд 2 дахин одоо нэмэгдэх ч юм уу эсвэл 2 дахин зардал нь хасагдах боломж бүрдэж байгаа л та. Тэгэхээр ягаад гэвэл зээлийн хүү мөн өнөөдөр 15-20% банд бууруулад 1.5 таунд барьчих бол 2 дахин багасч энэ иргэн бүр зээлтэй байгаа гэж тооцсон юм бол энэ хүүгийн дарамт нь 2 дахин буурчнаа гэсэн бас мэдээлэл өгч байна. Тэгээд одоо шинэ Монгол банкны ерөнхийлөгч байг хэлж байгаа гол хэлж байгаа нь бол инфляцийг бууруулж чадахгүй юм бол ажил хийгээд яах юм бэ гэж байгаа шүү дээ. Тийм. Зоржоргал ерөнхийлөгчийн зугаас бол өмнөх Монгол банкны ерөнхийлөгчөөр томилогдсон хүмүүсийг одоо тэгээ удирдлагуудыг бодох юм бол яг тодорхой амлалт өгч улсын хурлтал тэгээ одоо сонгогдсон байгаа. Тэгээд энэ нь бол 2 жилийн дотор инфляцийг 1.5 том шилжүүлнэ. 4 жилийн дотор тэ арилжааны банкнуудын бүг 1.5 тонд бол шилжүүлнэ гэсэн. Тэгээд энэ зорилтыг хэрэгжүүлэхийн тулд нэлээд тийм зоригтой гэмээр алхмуудыг хийн гэдгээ бол өнөөдөр мэдгдсэн билээ. Ер нь бол тэ өнгөрсөн хугацаанд одоо хийж ирсэн дэд ерөнхийлөгчийн зүгээс ч гэсэн тэ одоо хийж ирсэн тайлбаруудыг бол харахад бол нэлээд тийм реформын шинжтэй өөрчлөлтүүдийг хийх юм болоо. Ялангуяа Монгол банк бол өнгөрсөн хугацаанд зөвхөн мөнгөний нийлүүлэлттэй засгийн газраас хэрэгжүүлж байгаа одоо мөрийн хөтөлбөр амлалтуудыг хэрэгжүүлэхэд мөнгөний урсгалыг зохицуулах тийм гол үүргүүдийг бол гүйцэтгэж ирсэн тийм нэг хэсэг нь бол улс төрийн бараг үүрэг оруулалт нь нөгөө зах зээлд гүйцэтгэх ёстой үүрэг оруулалтаасаа давамгаалаад байсан. Тэгвэл энийг байранд нь тавих зорилго байгаа болов уу гэж тийм одоо харагдаж байгаа. Тэгээд ер нь олтой одоо томоохон төслүүдийг дэмжих дэд бүтцээгтэй дэмжих хэлбэрээр Монголын эдийн засгийг сайжруулах тэр хэлбэрээр мөнгөний бодлогыг одоо тийм л үр ашигтай болгоно. Ингэснээр бол одоо зах зээлийн үр ашиггүй те одоо зарцуулалтуудыг бууруулад ерөнхийдөө бол олон одоо тэр эргэлдэх мөнгөний урсгалыг бол хамгийн зөв төвшөнд бол бид нэр байлгаж чадна гэдэг ийм юуг бол хэлсэн байгаа. Тэгэд зорж аргал ерөнхийлөгчийн хувьд мөн баг одоо энэ хүний баг ямар байх вэ гэдэг бол олон нийт болон хэвлэл мэдээлэл улс төрчдийн бол анхаарлын төвд байгаа те хинэг дэрэгдээ авч яаж ажиллах вэ гэдэг. Энэ дунд бол одоо анхны томилгоогоо бол хийсэн те Монгол анхны ерөнхий эдийн ерөнхий санхүүч зөвлөх гэт энэнийг бол томилсан байгаа. Тэгээд энэ үн нь бол болт гэд те Монгол банкнд валютын те газар тул ажиллаж исэн. Өмнө нь уул уурхаа
үйлдвэр худалдааны яамд хилцээнд дараах хийжсэн, дэлхийн банкан дээр ажиллаж исэн эрдэнэт үйлдвэрт мөн металлын шинжээчээр ажиллаж исэн залуу байгаа. Тэгээд энэ болны хувьд бол боловсралтай одоо эзэмсэн боловсрал туршлагын хувьд бол манай одоо уул уурхайн одоо уул уурхайгаас орж ирж байгаа баялагийг хэрхэн үр ашигтайгаар загшин зарцуулах вэ гэдэгт бол бодит хариулт өгөх тэ им мэрэгжил эзэмшсэн им шинжээч залуу байгаа. Тэгээд энэ томилгоо бол нэлээ олон ялангуяа энэ салбарын тэ одоо удирдлагууд эдийн засгчдад бол нэлээ таалагдсан тийм томилгоо болгоо сайн томилгоо болсон. Тэгээд энэ янз бүрэл ингээд цаашдаа ерөнхийдөө багаа нэлээ сайн бүрдүүлэх юм болов уу гэсэн тийм итгэл энэ салбарынханд бол төрсэн баг. Инфляцийг бууруулах тал дээр бас нэг шинэ гэмээр үүсэж гарч ирсэн. Мөнгөний бодлого дээр чинь яг зорилт болгосон байна даа. Нийгмийн дундаж давхыг аль болох нэмэгдүүлнэ, өвтгчүүлнэ. Одоо нийгэмд эзлэх байр суурийг нэмэгдүүлнэ. Дундаж давхар яагаад гэвэл хуримтлал үүсгэдэг, одоо амьдралаа аль болох сайжруулад аваад явдаг. Одоо энэ эдийн засгийн бас хөдөлгөгч хүч болдог. Инфляцийг одоо баг байлгах эдийн засгийн урагшин хөшүүрэг болдог учраас дундаж давхарыг бас нэмэгдүүлнэ. Дундаж давхарыг олон болох тусам инфляц баг байх. Одоо цаашлаад улс орны эдийн засаг олон хүчтэй өсөх тийм нөхцөл нь бүрдэн гэж хэлж байгаа. Тэгэхээр дундаж давхархаа нэмэгдүүлэхийн тулд жишээ нь зээлийн хөлбөр оруулах нь, аль болох хуримтлалыг дэмжсэн бодлого явуулах нь, инфляцийг багасгах нь гэх мэт олон зүйл арга зам байна. Энэ тухай үзэгтэй хүмүүс маргааш өглөө хэрэгдэн гарах улс төрийн таймсанаас бас уншаарай гэж хэлэх байна. Тэгээд өнөөдрийн хувьд бас үйл явдал ариунтай өдөр байлаа гэж хэлж байна. За Монгол нийсийн нийлийн төвд болсон хөвлийн мах гурал бас анхаарлын төвд байсан. За энэ бол 2012 оны 12 дугаар сарын 21-ний өдөр одоо дэлхийн сүнс хэсэг асуудлаар одоо шинэ тухайн академийн одон орон геофизик судалгааны төвийнхэн одоо бүрэн бүрэлдэхүүнээр хийсэн хөвлийн мах гурал байлаа. За бас одоо сүүлийн үед амралтын өдрүүдэд бас зарим хүмүүсийн хөвлөлт өгсөн мэдээлэлээс үзэхэд за 12 дугаар сарын 21-ний өдөр дэлхийн сүнхэн гэх мэдээлэл цацагдсанаас нэлээд одоо зочирсан мэдээлэл байсан. За энд бол одоо орон геофизик судалгааны төвийнх өнөөдөр бүрэн бүтгээр жас шинжилгээний үндэстэй хариу тайлбарыг өглөө. За ингээд сая бас 19:30 минутаас манай шонгор сувагтлыг ярилцах танхимд за бас эрдэмтлэгний ажилтны зөвлөгөөтэй хүнд мэдээлэл өгсөн байгаа. За ингээд эхлээд ямар ч байсан энэ одоо орон геофизик судалгааны төвийн захирал Сүхбаатар за эрдэмтэн нарын бичиг дарга Дэмбэрл нарын өнөөдөр хийсэн хөвлийн мах гурал дээр хийсэн мэдээллийг үзээд тэгээд эргээд зүйтэй болцъё. Одон орон геофизикийн судалгааны төвийн эрдэмтэд хүрэлцэн ирээд байна. За би энд хүрэлцэн ирсэн эрдэмтдийг танилцуулъя. Манай одон орон геофизикийн судалгааны төвийн захирал доктор Сүхбаатар. Манай одон орон геофизикийн судалгааны төвийн одон орон судлах хөргөлийн астрометр геодинамикийн сектор эрхлэгч доктор Лав Сунгай. Нарны физикийн лабораторийн эрхлэгч доктор Батмөх. Газар хөдлөл судлалын сектор эрхлэгч доктор Үлзий Бат. Баг гарагийн судлаач эрдэмтлэгийн ахлах ажилтан доктор Тонголог. Миний бие бол тус төвийн эрдэмтэн нарийн бичгийн дарга доктор Дэмбэрд Төхөн байна. 12 сарын 21-нд дэлхийн сүрхний олон өдөр дараалан харанхуйж одоо их хүүтэн айхтар хүүтэн болно гэсэн ялдав цуурхал яриа нийгэмд нэлээд дарахад өөр зарим нэгэн байдлаар энэ хүмүүсийн дунд итгэлмжлэл одоогатаа олдуулаад бид нэр энэ шинжлэх ухааны үндслэлтэй мэдгэл хийхээр яс юм аа. Хэдийгээр хүний сэтгэх ярихын чөлөөтэй боловч бас одоо ард олныг монгруулж, ард олныг айлгаж сүрдүүлж одоо аймшигын дор байлгаж тэрнээсээ таашаал авдгүй юм гээд ийм одоо бүлэг улсууд байгаа нь үнэхээр харамсалтай. Тэгэхээр энэ улсууд бол дараа нь эргээд одоо янз бүрийн хэвлэлэр бол над руу дайрах байх л та ингэж одоо юу байлаа гэж. Зүгээр би бол өнөөдөр та бүхэнд шинжлэх ухааны үндэстэй үннийг л хэлхийн тулд ирж байгаа. Тэгэхээр энэ 12 сарын 21-нд дэлхийн сүрхүүг үнэхээр сүрхгүй. Энийг бол шинжлэх ухааны үндэстэй баттай хэлж байгаа. Энийг олон орны эрдэмтэд хэлж байгаа. Зүгээр олон орны эрдэмтдийн хажуугаар бол бас цоод игдээ хичээд янз бүрийн юм ярьдаг улсууд зөндөө бай. Энэ бол зөвхөн Монголд болж байгаа зүйл шинэ юм юу. Тэгэд энэ дэлхийн даяар болж байгаа энэ мэдээллийн их зүйлээс бол одоо хэн халуугаар утахгүй хэн шингаар утахгүй гэдэг асуудал өөр асуудал тийм. Тэгэхээр зэрэг нь одоо тэр үннийг нь олж олон түмэнд хөрвөхийн оронд одоо ингээд худлаа цоод тарааж байгаа улсууд бол би ер нь одоо хариуцлага тооцох ёстой гэж ингэж бодож байна. Ягаад гэвэл зэрэг нийгмийг ийм одоо
байдалд хүргэж, айдас хүйтсээ байдалд хүргэж, одоо ийм байдалд хүргэж байгаа гэдэг нь бол үнэхээр харамсалтай ийм зүйл. Тэгэхээр өнөөдөр бол бид нэр сая Дэмбрэл танилцууллаа. Манайх одоо энэ бүрэн бүрэлдэхүүнээр дэлхийн болоод одоо сансрын уудмыг судалдаг. Энэ улсууд бол та бүхэнд одоо үнэн бүдэд баримт тань одоо ингэж хэлж одоо танилцуулахаар ингэж ирчээд байна. Урд өмнө ийм турхал яриа гарч ирсэн гэвэл гарч ирсэн юм уу? Зөндөө гарч ирсэн юм. 2005 сарын 5-нд энэ Нарны аймгийн гаргууд бас нэгэн шугам дээр давхцлаа гээл дэлхийн сүмэн гэж баахан шугаал. Тэгээ шугаа болохоор дараа нь өөр асуудал руу ороод одоо 2012 оны асуудал 12 дугаар сарын 21-ний тэр майян календарын нэгэн цикл дуусч байгаа болгодлогоор дэлхийн сүмэн гээд тэгээд мөн адилхан дэлхийд нэг аюултай одоо баг гараг гээд байдаггүй нибура гэсэн баг гараг гэж дэлхийг мөргөж дэлхий сүрхнээ гэсэн яриа гараад эсвэл наран дээр одоо маш их өдөртэй хүчтэй тесрэлт болоод тэрнээс бол дэлхий сүрхнээ гэж яриад тэрнээс бол хүчтэй газар хөдлөн гэж яриад энэ асуудлыг бол ингээд бүхий чиглэлээр нэрэл яваад байгаа байхгүй. Тэг хамгийн сүүлдээ одоо явсаар хагаад энэ манай дэлхийн маань 3 4 хоног харанхуулаад их үдэрш одоо ийм айхтар хүйтэн болохын гин энэ хүдээс хамгааж одоо эсхий гертэй гэдэг янз бүрийн сурхал яриа яваад байгаа. Тэг үүн тулд бид түрүү хэллээ шүү дээ. Манай бүхий чиглэлээр ажилладаг. Одон ор нийцгээр ажилладаг. Дэлхийд аюул учрал өсөхгүй эрчимд баг даргуудыг судалдаг эрдэмтэн. Манай нар судалдаг манай нар судлаач доктор Батмунг. Дэлхийн соронзон орон нар дэлхийн физикийн холбоог судалдаг манай доктор Сүхбаатар. Манай газар хөдлөлийн судлалыг одоо хариуцсан Монгол Улс хариуцсан явуулдаг доктор Үлзий Бат гэж. Тэгээд энэ хэсэг асуувал та бүхэн өөртөө сонирхсан асуултаар та бүхэн өөрсдөө янз бүрийн хүмүүстэй уулзж ярилцдаг авч байгаа учраас зөвлөд энэ хүмүүс ингэж ярьж байгаа энэ ямар очтой юм гэдэг талаар асуулт асуувал бид нартай ингээд хариулт өгөх бэлэн байна. Тэ одоо шинжлэх ухааны үндэстэй толгуурлаж ярьж байна л дээ. Жишээлх юм бол одоо эн чинь дэлхийг сөнийгээл одоо янз бүрийн улсууд бодож байна л дээ. Эхлээд бол одоо Дэмбрэл ярьлаа тийм үү? Одоо баг гарагтай мөргөлдөө дэлхий сүнчих. За энэ бол таам гэж бас цуу яриа. Зөв ер нь бол урд өмнө дэлхий одоо тийм баг гараг юм уу одоо мөргөлдөө одоо 200 сая жилийн өмнө бол ухаанда динозавр одоо сүнж үгүй болсон гэдэг таамаглал байдаг тийм үү? Тэр үнте одоо энэ юуг бол цуу яриаг бол хутгаж болохгүй. Тэгэхээр дэлхий гэдэг маань өөрөө одоо энэ од гаригийн орн зайд одоо ямар байрлалтай билээ тийм үү? Энэ бүхнийг одоо бас мэдэх хэрэгтэй шүү дээ. Шинжлэх ухаанаар одоо аль хэдийн батлагч гисэн зүйл тийм үү? Тэгтэл одоо энэ цуу яриа яриад байгаа улсууд бол шинжлэх ухааны ямар ч мэдлэггүй байгаа байхгүй юу? Жишээлх юм бол одоо та нарт инээдэмтэй сонсогч магадгүй саяхан одоо нэг авгаа бол юу гэж ярьж гэн үхтээ зэрэг энэ каранууд дэлхийн соронзон орон татагтаад ингээ босоо байж идэг юм шиг ярьж шít. Тэгээд дэлхийн соронзон орон байхгүй болчихтоо зэрэг энэ карануд уу нуу унахтаа бүр баруун тийшээ унах нэрээр ярьж байгаа шít. Тэгээд инээдэмтэй бас энэ ч бол ямар шинжлэх ухааны таамаглал биш байхгүй. Зөвөр 100 яриа. Тэгэхээр шинжлэх ухааны таамаглал гэдэг бол өөр зүйл. Энэ бол баталгаа шаарддаг, ажиглалт шаарддаг ийм зүйл шүү. Тэгэхээр энд бол ямар ч тийм ажиглалт, ямар шинжлэх ухааны үндэслэлгүйгээр ингээд хүмүүсийг одоо хуурч бодлоо ярьж байгаа бид нар хариу өгч байгаа. Хүмүүсийг бол одоо ийм баг гаригуудыг яг хэмжээ бол маш жижигтэй 1 км бүрхгүй. Тэгээд ийм баг гаригуудыг бахаргууд бол бүгд одоо ингээд бүртгэгдсэн байдаг байхгүй юу? Бүгд бүртгэгдсэн. Бүгдээрингийнх нь энэ тойрог замын одоо орбит элемент гэдэг нь хэрэг тодорхой хэдийн хаагур явж өнгөрөхөө хэдгийг нь одоо бүр хэдэн жилийн өмнөөс ингээд тооцолцсон байдаг. Тэгээд яг ерөн хамгийн их багаар гэхдээ одоо 2036 онд Акафис гэдэг багаар одоо нэг л одоо нэг дараа 2 агаар нэг хурдлаа олсон гэсэн тийм багцсан тооцоо бол цэм байдаг. Нэг дараа 2 орчим олон орны нэгж. За яг үүнтэй адилханар хэрвээ үнэхээр энэ хүчтэй газар хөдлөлт болоод энэ дэлхийн бод доктор бол мэдээлж байна. Одоо шинжлэх ухааны үндэстэй тайлбар өгөх гэдэг нь шүү дээ. Төрүүч шин асуусан. Төлөвийн термин технологи хөгжлийн үүднээс тийм ажиглалтын станцууд бол дэлхийн өрхөд ажиглалт бол аюул өндөр түвшинд тийм ажиглалт явуулж байгаа. Хэрвээ янз бүрийн тийм анмаарч юм янз бүрийн багц юм бол тэрнийг барих хэмжээнд өөрөлд сансарч штер дэлхийн өөрөд юм штер яг тиймэрхүү байгууллагын станцууд баригдсан байна. Тэгээ үнэхээр яг тийм аюул тохиолдох одоо нөхцөл бүрдлийг хэд бол тэрний урчилж яг мэдрэх тийм боломжтой л гэсэн үг.
За тэгээ та бүхэнд өнөөдөр Шинхоны Академийн Одон орон Ковид судалгааны төвийнхний хийсэн мэдээлэлээс хүргэлээ. Тэгэхээр ямар ч хэлсэн 12 оны 12 дугаар сарын 21-ний өдөр ямар нэгэн бас одоо онц гойд үйл явдал болохгүй. Энэ бол одоо худал хуурмаг одоо цуу яриа шүү гэдгийг бол Шинхоны үндэстэй албаны хүмүүс тайлбарлаж байна. Одоо манад одоо тийм мухар сусаг хитрхи хитж байгаа тий хүмүүс бас өөрсдийнхөө тухайн салбартаа гаргасан амжилтандаа тий одоо хитрхи тэрийг одоо олон нийтийн санаа бодлыг эргүүлэхэд тий өөрсдөө хүлэн зөвшөөрүүлэхэд тий шүтэж одоо бишүүлэхэд ингэж бишүүлэхийн тулд тий энэ хийж байгаа алхмуудаас үүдэлтэй юм болов уу гэсэн бодол төрсөн. Тэгээд хамгийн гол нь энэ нь өөрөө хортой тий одоо дэлхийн өчнөө олон улс оронд тий одоо иймэрхүү мухар сүсэгт итгээд тухайн одоо сайхан одоо монголоор бол тий мэдээ сайхал дараа ч юм уу сүрлэн байшинд ороод өөрсдөө шатаацсан тий байшинд гэр бүлэрээ бибинийг хөнөөцсөн тий маш олон жишээнүүд байдаг дэлхийн сүнэн гэсэн энэ ярианаас үүдэлтэй. Тэгэхээр бид нар байгаль дэлхийн мэдээж тий одоо хүмүүсийн буруу ашиглалтаас болоод уул ус ширгэж байгаа тий энд анхаарах хэрэгтэй ч гэсэн энийг хитрхээ бас юм гуйвуулж юм байдлаар хийх хэрэггүй хаа тий хамгийн гол нь энэ өөрөө бас хариуцлагын тогтолцоотой холбоотой юм болов уу гэсэн бодол төржсэн. Хэрэв энэс үүдээр зөвхөн тэр мэдээллийг авсан тий тэр алс хол суугаа малчин тий өөрт ямар нэгэн байдлаар гай учруулж бол гэрээхэндээ бэрхшээл учруулж бол энэ асуудал яах вэ? Тэгэхээр энэ байдлыг жаахан тассан зогсоодаг тий хяналт тавьдаг ийм тогтолцоо манад бас хэрэгтэй байгаа юм болов уу? Тэгээд мэдээж хүмүүсийг айх хэрэггүй байх тий. Тэгээд гол нь энэ тал дээр бас энэ дуур зоргоороо иймэрхүү одоо ч манай ч нэг хүм зарим нэгэн хүмүүс бол баг хувийн шашинтай болсон байна шүү дээ тий. Тэр эднэрт нь жаахан тий болгоомжтой байх талд нь анхааруулга өгж явах хэрэгтэй болов уу гэсэн тийм бодол төрж байгаа. За тэгээд ерөнхийдөө үгээр энэ өрөөний бас таймчтын цаг хөтөлбөр өндөрлөж байна. Тэгээд бас таймчтай баярлаа. Тэгээд үзэгтэй ахындаа бас талархсан илэрхийлээ. Шонгорсон хөтөлбөрийн зэн таймчтын цаг хөтөлбөр энэ өрөөний дугаараа өндөрлөж байна. Тэгэхээр энэ өрөөний таймчтын цаг хөтөлбөрийг одоо таймч утган жаргал за сэтгүүлч инхтэлгэр за сэтгүүлч хамт үзэгтэй ахынд хүргэлээ. Маргааш бас энэ цагтаа уулзгаая. Үзэгтэй ахын одоо харин маргааш энэ цагаар мэдээд хэсэг зарцуулахны дараа 21 цагаас за хүүхдийн мөнгөний асуудлаар болох одоо шууд төвтрүүлэгт үзэгчтэй авахныг оржина үзэгчтэй авах сонирхсан асуултаа асуух боломжтой. Thank you.
Thank you.